Зовж буй хүн ертөнцийн эзнээс тусламж гуйсна. Үг хэлээрээ хүртэл би гэм хийхгүйг хичээдэг. Үүний тулд би явах замаа ямагт ажиж байдаг. Хажууд минь байсан цагт би хэл амаа хүртэл хязгаарлана хэмээн шийдсэн. Тиймээс би үг дуугүй хэл чимээгүй боллоо. Сайн сайхны тухай ярихаа хүртэл цэглэхэд минь зовлон гунигл нэмэгдлээ. Эргэцүүлэн бодсоор тэсвэр алдаад ирэхдээ би энэ үгийг ертөнцийн эзэнд хэллээ. Мөнхийн эзэн минь, хэзээ үхэхийг минь хэлж өгөөч надад. Хэрхэн дуусахыг минь ойлгуулж өгөөч та. Амьдрал минь хэр зэрэг богино болохыг харуулж өгөөч та. Хара л даа, амьд явах өдрийг минь та хуруу дарам цөөхөн болгожээ. Амь нас минь таны хувьд юу ч биш гэмээр болжээ. Хүн гэдэг таны хувьд амьсгалахын төдий л зүйл ажээ. Хүн гэх чинь үнэхээр сүүдэр тусгал мэт зуурдын амьдралтай ажээ. Утга учиргүй үймүүлд эцгэн хэний гарт орохыг нь ч хэлж мэдэхгүй атлаа тэд хөрөнгө хураахаар зүтгэнэ. Бүхнийг захирагч их эзэн минь, одоо тэгвэл би юугаа горьдон хүлээх вэ? Хамаг найдвар минь ганцхан танд л бий шүү. Таны хуулийг зөрчин гэм хийсэн ялаас минь намайг чөлөөлж өгөөч. Намайг та тэнэг мунхаг хүний доог тохуу бүү болгооч. Одоо би хэлгүй хүн мэт дуугаа хураан ам ангаахаа ч больсон. Яагаад гэвэл та л намайг ийм зовлонд унагасан шүү дээ. Хүнд цохилтоо татаач та. Хүчит гар тань далаахад хүнд цохилтонд нэрвэгдлээ. Гэм хийснийхээ төлөө хүмүүн төрөлхтнийг та хэрхэн буруушаахыг нь харахад, үнэтэй цайтай амьдралыг нь хэвэг хорхой мэт хэрхэн дуусахыг нь харахад хүн гэдэг таны хувьд үнэндээ амьсгалын төдий зуурдын юм биш үү? Мөнхийн эзэн минь, та хэлэх үгийг минь сонсооч. Уйлах дууг минь анхаараач. Учир нь гэвэл би эцэг өвгдийнхөө адилаар энэ дэлхийд түр зуур л оршин сууж буй зочин гийчин билээ. Оноосон ял шийтгэлээ надаас та зайлуулаач. Учир нь би хорвоо дэлхийгээс одож үхэж өргөдөхөөсөө өмнө амьдралын баяр баясгалан гэж юу болохыг үзмээр байна. Магтаалын дуулал. Мөнхийн эзний тусламжийг тэвчээртэйгээр хүлээхэд минь миний зүг анхаарлаа хандуулаад тусламж гуйхыг минь сонслоо. Үхдлийн аймшигт булшнаас, үхлийн гүн намгаас тэр намайг татан гаргаад хад чулуун дээр гишгүүлэн алхаж гიშгэх газрыг минь аюул осолгүй болголоо. Зүрх сэтгэлд минь тэр шинэ дуу оруулахад ертөнцийн эзэндээ өргөсөн магтаалын дууг зохиолоо би. Үүнийг хараад олон хүн мөнхийн эзнээс эмээж түүнд итгэл найдвараа зориулна. Мөнхийн эзэнд л итгэл найдвараа зориулсан хүн ерөөлтэй. Хууран мэхлэгч бурхдын араас даган завхарч замаа алдаж буй этгээдүүд бардам ихэмсэг этгээдүүдтэй үл нийлдэг хүн ерөөлтэй. Мөнхийн эзэн, ертөнцийн эзэн минь, биднийг гэж төлөвлөсөн нэ. Дээж буй гайхамшгаа та бүр ихээр олшруулж байна. Тантай тэнцэх зүйл энэ орчлонд алга аа. Хийсэн бүхнийг тань хэлж ярин зарлаж тунхагласан бол тоолж баршгүй тоймгүй олон үйл явдлууд болох байсан. Мал сүрэг тариа буудаагаар өргөл өргөхийг минь та надаас хүсээгүй. Харин та үгийг тань сонсох хүслийг өөрөө надад өгсөн. Бүтнээр нь шатаах өргөл болон гэмийн өргөл өргөхийг та надаас шаардаагүй. Тиймээс би танд хандан харав уу, үгийг тань дагахад би бэлэн байна. Өгсөн бүх заавар тань таны номонд бий гэсэн. Ертөнцийн эзэн минь, би таныхаа хүслийг биелүүлээд сэтгэл хангалуун болдог. Тогтоож өгсөн хууль тань миний зүрхэнд хадгалаастай. Түмэн олныг хуран цуглахад намайг хэрхэн чөлөөлснийг тань баяр хөөртэйгээр би зарласан. Хар л даа, мөнхийн эзэн минь, ам хамхилгүй таныхаа тухай ярьж байгааг минь та өөрөө мэднэ шүү дээ. Авралын тусламжаа өгснийг тань сэтгэлдээ би нуугаагүй шүү. Харин найдвартай үнэнч чанарын тань тухай надад өгсөн авралын тань тухай өрөөл бусдад би үргэлж ярьдаг. Хувиршгүй үнэнч хайр бат найдвартай чанарыг тань хуран цугласан олноос би хэзээ ч нууж хаагаагүй шүү. Мөнхийн эзэн минь, өршөөл энэрлээ харамгүй харуулаач. Хувиршгүй үнэнч хайр тань найдвартай үнэнч чанар тань насан туршид минь намайг тэтгэж байх болтугай. Мөнхийн эзнээс тусламж гуйсан нь. Учир нь гэвэл мөнхийн эзэн минь, тоймгүй олон ёрын юмс тойрон хүрээлж буй намайг үйлдэж хийсэн гэмээсээ болоод нүдээ бүлцэйтэл мэгшлээ би. Толгойтой өлснөөсөө олон буруу үйл хийснээ бодоход зүрх минь шантарч байна. Мөнхийн эзэн минь, энэ байдлаас минь намайг чөлөөлж өгөөч та. Надтай та нааштай сайхан хандаач. Мөнхийн эзэн минь, өтөр түргэн туслаач. Амийг минь авах гэж буй тэр этгээдүүдийг та ичгүүр гутам шиг унагаач. Үймүүлэн сандаргаач, хорлон сүйтгэх гэж буй тэднийг та үлдэн хөөгөөд алдар нэрийг нь хөөдөөч. Хөөй хөөй гээд дооглон чичлэх тэднийг та сүйрэлд оруулан гутаагаач. Харин таны зүг хүсэн тэмүүлж буй хүн бүр хийсэн бүхнийг тань хараад баяр хөөртэй болог. Авралыг тань үзэхээр хүсэн тэмүүлж буй хүн бүр мөнхийн эзэн бол агуу их гэдэг энэ үгийг үргэлж хэлэх болтугай. Би ядуурч доройтон ядарч зүдэрч удсан. Гэвч бүхнийг захирагч их эзэн миний тухай бодож буй. ертөнцийн эзэн минь, та л миний туслан дэмжигч бөгөөд авран чөлөөлөгч билээ. Одоо та надтай туслахаас алгуурлаж бүү саатаач.